Энэ төлбөрийн тэнцэл холбоотой асуудал ярээсээ тогтвахгүй байна. Одоо үндсэндээ төлбөрийн тэнцлийн хямрал одоо Монголд өргөлж хэлж байна шүү дээ. Төлбөрийн тэнцэл нь одоо ихний ахчдын байдлаар 1.5 тэрбум долларын алдагдалтай, урсгал данс нь 2.2 тэрбум долларын алдагдалтай. Төлбөрийн тэнцэл гэдэг маань өөрөө юу гэхээр авсан зээл тэрний хүүг төлж чадгаа байх. Эсвэл одоо шаардлагатай импортоор гадаад худалдаа хийж чадах, тэр санхүүжилттэй хийж чадахгүй тохиолдолд одоо үүсэж байгаа шүү дээ. Энэ төлбөрийн тэнцэлтэй холбоотой асуудлыг Монгол банк одоо сайжруулах чиглэлд юу хийх вэ? Энийг нэгдүгээр хэлж байгаач гэж. Дараагийн асуудал энэ эдийн засгийн дотоод гадаад тэнцвэрийг хангах гэж асуудал. Манайх бол одоо энэ дотоод гадаад тэнцвэрийг хангах асуудал бол одоо үндсэндээ байхгүй. Энээс болоод эдийн засаг хямарч байна, мөнгөний ханш унж байна. Ийм байгаа юм л та. Тэгэд энийг юу гэж үзэж байгаа вэ? Яах ёстой юм гэсэн асуудал. Дараагийн асуудал түрүүчийн одоо 1000 орооны хорлолтоор би асуугаад хариулт авч чадаагүй. За энэ асуудал бол юу гэхээр Монгол улсын гадаад валютын нөөц. За одоо болны 2.5 2.6 байгаа. Миний тооцож байгаагаар бол дахиад нэг 2 орчим тэрбум долларын одоо эрэлт үүснэ, хэрэгцээ үүснэ. Энийг яаж харж байгаа вэ? Ямар их үсрээс олъё гэж бодож байгаа юм? Тухайн жилдээ 23 онд одоо мэдээ зарцуулт явагдана. Энэ балансыг одоо юу гэж харж байгаа вэ? Дараагийн асуудал энэ ард түмэн төр засагтай идэх итгэлийн нэг гол шалгуур бол одоо мөнгөний тэмдэгтийн тогтвортой байдал. Ханшийн тогтвортой байдал. Энэ чинь 3260 маар одоо 3360. За одоо хар захтаараа 3500 болсон. Тэгэхээр энийгэр яг энэ уналтаар чинь одоо болоод энэ монголчууд чинь Монголын төр засагтай итгэл гэж байхгүй болсон юм шинэ. Энэ ард түмний одоо энэ 30 жилийн хугацаанд одоо бий болгосон энэ баялаг маань бол ингээд одоо тал даргаар ингээд томслогдоод хулгай залтагдаад байна шүү дээ. Энэ хулгай хийсэн хүний Монгол улсын эрүүгийн хуулиар шийтгч болдог. Далд одоо ийм хулгай хэлбэрээр ард түмний одоо бий болгосон өмч хөрөнгийг ингээд цаашдаа явуулаад ах юм. Энэ хариуцлага гэж бас юм байх ёстой шүү дээ. Ажил хариуцж байгаа бол одоо хариуцлага үүрэх хэрэгтэй шүү дээ. Инфляци одоо 10% гэж байгаа. 10% дотор гэж байгаа. Тэгсэн мөрчлөө эдийн засгийн өсөлт нь одоо 5% гэж байгаа. Гэхдээ юу гэсэн үг юм? Ийм утгахгүй юм гэж байж болохгүй шүү дээ. Тэгээд энэ дээр одоо ямар бодолтой байгаа юм бэ? Энийг одоо хэлж өгөөч. Энэ оюут толгой төслөөс одоо Монголд орж ирэх энэ валют одоо юу болж байна? Чи одоо миний тоосч байгаагаар бол 2021 онд 1.9 тэрбум Америк долларын одоо зэсийн байжмал гаргаад Монголд орж ирсэн 678 сая доллар. 3/1 нь орж ирээд нэг зардал санхүүжүүлдэг. Бус нь орж ирдэг. Тэгээ энэ урсгалыг одоо та нар юу гэж харж байгаа вэ? Хамгийн төгсгэлийн асуудал одоо юу гэхээр энэ алтыг бол алт олзуурлагч компаниуд биш. Чэнжүүд одоо танаа тушаадаг. Энийн цаад учир утга нь бол нөгөө татвараа сухтж байгаа асуудал. Энийг татврын байгууллагатай энэ банкны хоорондын холбоо харилцаа ямар байна? За ажлын хэсгээс хэн хариулах вэ? Ажлын хэсгийн 5 номер лавсүрийн хөвлөлч хариулъя. 5 номерын микрофоныг нээ. За Батөмөр гишүүний асуултанд хариулъя. За төлбөрийн тэнцэлтэй холбоотой одоо төлбөрийн тэнцлийг сайжруулах тал дээр Монгол банкны зүгээс ямар ажил хийх вэ гэдэг асууж байна. Тэгэхээр яг Төв банкны зүгээс төв банкны хуулиар олгогдсон энэ үйл ажиллагааныхаа хүрээнд бол яг шууд төлбөрийн тэнцлийг сайжруулад ажиллахаар тийм боломж олдсон нь бол маш бага байдаг. Гэхдээ бидний хувьд бол энэ 2023 он төрөөс баримтлах үндсэн чиглэлийнхаа хүрээнд одоо засгийн газар төрийн бусад байгууллагуудтай хамтарч хийх ажлынхаа хүрээнд бол очлоор 2-3 ажлыг хамт хийе гэдгээрээ оруулчихсан байгаа. Одоо төрийн мөнгөний бодлогын энэ хэрэгжүүлэх хүрээндээ. За тэгэхээр энэ дотор бол тэр нэгдүгээр залтан дээр гадаад төлбөрийн чадрыг сайжруулж эдийн засгийн гадаад дотоод тэнцвэрийг хангахад чиглэсэн төсөв мөнгө санхүүгийн бодлогын уялдан хэрэгжүүлнэ. Тэгэхээр
засгийн газартаа ямар ажил дээр нь хамтарч ажиллах юм, санхүүгийн байгууллагуудтайгаа яаж ажиллах юм гэдэг дээр энэ ажлыг хийнэ гэдгээр ийм залт оруулсан байгаа. За мөн хоёрдугаар залтан дээр нь гадаад худалдаа, логистикт үүсэт бүү хүндрэлийг шийдвэрлэж түүхийд бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт хангамжийг нэмэгдүүлэх ийм арга хэмжээг хэрэгжүүлнэ гэд ингээд заачсан байгаа. А за энийг энэ бол ингээд ерөхийн залт мэт боловч одоо манай энэ төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлийн танилцуулгын 34-р хуудсан дээр энэ дотроо одоо энэ саяны миний дөрцөн хоёр залтаар ямар ажил үйлчлэгэн дээр нь яаж яаж ажиллах юм бэ гэдгээ бас дэлгэрүүлээд нэг одоо залтын хүрээнд 7-8 ийм арга хэмжээний ийм саналуудыг тусгачихсан байж байгаа. За дараагийн эдийн засгийн гадаад дотоод тэнцвэртэй холбоотой асуудал дээр бол ерөөдөө Монгол банк мөнгөний бодлого бол оны ихнээс нэлээд хатууруулад явж байгаа. Ягаад гэвэл инфляц нэлээд өндөр байна. Ханш бол бас нэлээд ингэ сулрч байгаа гэдэг өнцгөөс. Тэгэхээр бол мэдээж гадаад дотоод тэнцвэр нь өөр ханга тэнцвэр баланс чинхэний тулд бол нэг бодлого нь хатуураад нөгөө бодлого нь хатуурч хатуурахгүй бол үр дүнгийн асуудал бол мэдээж яг бодит үр дүн гарахгүй тал руугаа байх юм магадaltaй гэдэг утгаараа бүх бодлогууд хоорондоо уялдсан байх ёстой. Мөнгөний бодлого хатуурч байвал бас төсөвдөр ч гэсэн тодорхой хэмжээнд хатуураад алдагдалгүй байх юм бол бодлогын хэрэгжилт үр дүн нь бол илүү гарах юм а гэдгээрээ бас саналыг тусгай явж байгаа. За 2023 он 2024 он бол Монгол улсын хувьд бол маш их түүхтэй бас ийм он жилүүд. Ягаад гэвэл одоо манай өмнө нь авчихсан байсан олон бондуудын төлбөр бол яг төлөгдөх хамгийн дарамттай жилүүд нь бол энэ 2023 2024 он байгаа юм. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын валютын нөөц бол 2.6 тэрбум доллар буюу одоо импортын 3-4 сарын хэрэгцээг хангах ийм хэмжээнд байна. За төлбөрийн тэнцлийн алдагдал маань өөрөө энэ 2022 оны одоо эхний 10 сарын байдлаар 1.5 тэрбум долларын алдагдалтай ийм одоо төлбөрийн тэнцэл дээр маш их дарамттай ийм жил ингээд болж байна. Тэгэхээр 2023 онд бол энэ дарамт бол цааш улам нэмэгдэх гэдэг нь бол миний төрүүч хэлсэн тэр үрийн төлбөрүүд хийгдэх ийм он жил байгаа. Тэгэхээр бол грегэ бондны 500 сая, за евро бондны 500 сая, за самура бондны 250-аас 270 сая доллар ийм төлбөрүүд бол яг 2023 онд хийгдэнэ. 1.3 тэрбум долларын ийм төлбөр хийгдэх ийм жил. Тэгэхээр бол одоо энэ хэмжээний нөөцийг л бүрдүүлэх зайлшгүй шаардлага. Тэгэхээр энэ төлбөрийг хийхэд бол одоо өнөөдөр олон улсын зах зээл дээр нээлттэй зах зээл дээр гарах юм бол одоо бондын хүү бол маш өндөр байхаар ийм одоо хэмжээнд байна. Ягаад гэвэл дэлхийд даяар инфляцтай тэмцээд бүх улсууд бол бодлогын хүү бүх улс. За нэмж ажлынсаас хариулах уу? 5 номерын микрофоныг нэмэлт. Тэгэхээр нэгэнт төв бүх түн банкуд бодлогын хүүгээ өсгөцсөн байгаа учраас захийн зах дээр байгаа нээлттэй зах дээр байгаа хүүнүүд бол маш өндөр болчихсон. Ялангуяа сүүлийн үед бас Монголтой холбоотой бондуудын одоо хүүний зөрүү бол маш их нэмэгдсэн байгаа гэдэг утгаараа харах юм бол бидний хувьд бол маш төвөгтэй байгаа. Хэрвээ бонд босгох юм бол одоо 10-аас доош хүүтэй бонд бол ер нь босгох магадлал бол маш бага байна гэж харагдчихаг. Тэгэхээр нөөцийн хувьд бол маш их дарамттай байна. За яг бидний зүгээс бас энийг бас боломжтой талаас нь зохицуулах юу вэ гэхээр өнөөдрийн худалдааны тэнцэл дээр одоо нүүрсний орж ирж байгаа экспортын орлого маань бүтэн орж ирэх юм бол тодорхой хэмжээгээр энд үрийг төлөх боломж нь нэгдэх юм. Ягаад гэвэл одоо нүүрсний орлого дээр бол бараг 2 тэрбум гаруй долларын зөрүү гарчихад байгаа. 2 тэрбум долларын зөрүү гэдэг маань бэлэн долллараар орж ирэлгүйгээр бараа болж орж ирж байгаа учраас ийм орлого Монгол улс руу орж ирэхгүй байна. Хэрвээ энэ орлого ороод ирэх юм бол эн тодорхой хэмжээний төлбөрүүд гүцэтгэж явах боломж нь бас нэгдэх юмаа л гэж харж байгаа. За ханштай холбоотой асуудлын үед бол ер нь бол миний төрүүчийн хэлж байгаа та бүх улсуудын төв банк ялангуяа одоо хамгийн өндөр хөгжсөн орнуудын төв банкнуудын бодлогын хүү өссөн одоо Америкийн нэгдсэн улсын бодлогын хүү бол одоо түүхэнд байгаагүй хурдтайгаар ингээд өсөөд явж байгаа. За одоо энэ оны төгсгөл рүү дахиад Америкийн нөөцийн холбооны нөөцийн банк дахиж бодлогын хүүг өсгөх 4.5 руу ингээд хүрэх гэж байгаа. Энэ тохиолдолд бол одоо бүхэл улсын одоо валютууд бол долларын эсрэг ингээд сулраад явж байгаа. За зарим бүр өндөр хөгжөлтэй одоо манайхаас өндөр хөгжсөн Япон, Солонгос, за тэгээ Европын холбооч гэдэг юм уу. За Их Британь одоо ингээд
энэ улсуудын одоо мөнгөнд тэмдэгт бол бүр төгөргийн өнөөдөр сулрсан ханшнаас ч илүү сулрчихад ингээд явж байгаа. Тэгэхээр бол нэг талаараа бол энэ ханшны сулралт бол өөрөө зах зээл дээр өөрөө автомат тохиргоо хийгдэж байгаа юм шиг юм бас. Тэр ханшны одоо гаднаас орж ирж байгаа шокийг Монголын эдийн засгийг нэвтрүүлэхэд одоо зөөл хүч маягаар хийж байгаа тохиргоо гэдэг талаас авч үзэх юм бол тодорхой хэмжээнд ингээд сулрах нь бол зайшгүй зүйл болчиход байгаа. Тэгээд оны эхнээс хойш бол өнгөрсөн оны үеийг харьцуулах юм бол төгрөг одоо 18% сулрч явж байна. А тэгэхдээ бусад улсуудын одоо миний зөрчсөн улсуудаас ханшнаас ч сулрснаас арай бага сулрсан байгаа гэдэг маань ерөнхийдөө бол өнөөдрийнхээ энэ цаг үетэй бол тохирч байна л гэж Дубагийн зүгээс л хараад байгаа. За оюутлагын гүний уурхаан бүтээн байгуулалттай холбоотойгоор жил бүр 1.4-с 2.7 тэрбум доллар бол орж ирдэг. За энэ онд бол одоо 2022 онд бол ингээд энэ доллар бол орж ирэх нь бол орж ирээд ингээд явж байгаа. За 2023 онд ерөнхийдөө гүний уурхаан бүтээн байгуулалт дуусах учраас энэ хэмжээний бас хөрөнгө оруулалт мөнгө орж ирэхгүй үгүй юу гэдэг дээр биднес бол оюутлагын удирдлага Redcheton одоо Монгол захиралтай бол уулзсан. За тэгэхэд бол одоо энэ хэмжээний мөнгө бол ирэх жил 2023 онд орж хэврээ байгаа гэж мэдээлсэн байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо 1.7 1.8 тэрбум доллар бол оюутлагын одоо бүтээн байгуулалтын үйл ажиллагааг дуусгахад бол 2023 онд орж ирэх юм байна гэж бас хараад ингээд төсөл тооцоолоо энэ дээр хийгээ явж байгаа. За алттай холбоотой асуудал дээр бол Монгол банк бол иргэд аж ахуй нэгжээс бол алт худалдаж авдаг. За тэгээ худалдаж авсан алтнаасаа алтныхаа тэр ашиг тэмдэглэлийн нэмүү өртгийн ашигласны татвар гэдэг энэ татварыг амнатын татварыг бол аваад Монгол банк өөрөө суудгаж аваад татварын ерөнхий газар руу өгдөг. А мөн хин хин ямар хэмжээний одоо алт тушаасан бэ гэдэг бүх мэдээлэлээ мөн татварын газар бол өгөө явж байгаа. Аж ахуй нэгж олон иргэний бүх мэдээллийг нь бол татварын газарт бол гаргаж өгдөг. За гүшүүд асуулт